За. Суу. За. Эхэлсэн үү? Сайн байна уу? Сосроо орон байна. Сайн байцгаана уу? Эрдэм байна. Гээд бид хоёр ах дүү хоёр. Тэгээ одоо 12 жил агаа бид хоёр уулзаагүй аймар удсан. Тэгээ одоо агаа бид хоёр өнөөдөр энэ влогоороо Багагийн влог дээр нэг санаа оруулаад одоо бие биенийхээ тухай талаар одоо хэр ихийг мэдэх вэ? Дурсамжаа хэр их санаж байна гэсэн одоо холбогдолтой асуултуудыг асуух гэж байгаа. Одоо тэгээд асуултандаа хариулж чадахгүй бол энэ биеийн гүйцлээ тэгээд одоо энийг эргүүлээд нэг нь бол гоё амттай, нэг нь бол маш муухай амттай байгаа. Тийм, дотроо 10 ширхэг өөр төрлийн амттай чихэр байгаа. Тэгэхдээ юу үрэл болгон дотроо хоёр янзын амттай байгаа. Нэг нь болохоор гоё амттай, нөгөөх нь болохоор одоо баасны амттай ч юм уу, удчихсан оймсны амттай ч юм уу, угаадсны амттай тийм балиар амттай байгаа. Тэгээд За. нэг тийм талаар одоо 10 10 асуулт асууна. За, та асуулт бэлдсэн үү? Аа. Бэлдсэн. За, одоо асуултаа байж. Би бэлдсэн асуултаа бэлдсэн байна. За. Бэлэн байна. Бэлтгэл бэлдсэн бэлэн байна. Асуулт бэлэн За, надад одоо 3 асуулт байна. Шууд зохиох юм. Тэгэхдээ шууд замынхаа дундаас зохиогоол гэж. За. За. За, эхлээд тэг сум нь байна. Тэгээд ингээд ёо миний нэг гар жоохон ажиллагаа муутай болдог. За. Одоо агаасаа баруун талынхаа мөрний сууж байгаа жоохон удаагүй болохоор ингэж байгаад ингээ үзүүлчихвэл юм шүү. Ингэж урьж байгаад ингээд Тэгэхээр ингэж байгаад үзүүлье. Зүгээр ингээд тавьчих. Ингэж байгаад энэ дээрээ тавьж байгаад За. энийг ингэж харуулж байгаад ингээд Тэгэхээр ирэхгүй юм. Ирж байна. Тэр. Тэгэхээр ийшээгээ л цааш шүү дээ. Тэгэхээр ийм Наа чи нөгөө доош ингэсэн л. Тэр тийм байх шүү дээ. Доош гол цааш шүү дээ. Тийм шүү дээ, ойлгомжтой. Ийш. Нэг тавьж байгаад ингээд харуул. За. За. За, эхнийхээ асуултыг Эрдэм асуучих. За. Тэгээ буруу хариулвал юу буруу хариулсан хүн тэгээд хамгийн түрүүлээд. Түрүүлээд эргүүлээд шүү дээ. Тэгээд за. За. За, миний би агаас за хамгийн эхний асуулт бол за миний хамгийн дуртай NBA-ийн тоглогч хэн бэ? Бүр баг багасаа эхлээл агаад хэлдэг байлаа. Ийм амархан асуулт. За, юу юм? Allen Iverson. Энэ байлаа. За. За, одоо эргүүллээ. За, юу чи юу нэ? За, тэгэхээр голд нэр чи. Голд нэр ч тий. За. За. Оо, за. Энэ юу юм? Юу чи? Chocolate pudding. Chocolate pudding or canned dog food. За. За. Нохоо нэг бол chocolate-ны амттай, нэг бол нохооны хоолны амттай байна. За. Аль өнгөтэй? Гол нь хар өнгөтэй. Энэ дээр хар авчих. За, одоо би сонглоо. За. Шууд хэдэлтэй. Ямар юм? Ямар амттай? Аа. Нээрээ гоё амттай. За, бөөлжчихсэн юм. За, би амсъя. Гоё л амттай шүү. Чи яг балиар идсэн шүү дээ. Тэгээ үнэтэй. Ямар балиар үнэтэй вэ? Гэтэ нохооны хоол гэхдээ бас гоё л амттай. Чи чинь багадаа нохооны хоол идчихсэн гэж. Spike-ийн нөө хоолоо сонирхоод идэж үзсэн шүү дээ. Яг бичэн шиг байсан чи. Гоё юм. Балиар амттай байсан. За, одоо миний асуулт. За, дагаагаас. За, би хэдэн настайдаа анх тамхи татсан бэ? Оо, за. За, наад чи ёстой гоё асуулт. Би гэхдээ одоо тамхи татдаггүй л дээ. 10 жилийн өмнө гарцсан. 10 жилийн өмнө гарцсан. За, ер нь бол агаа бол хамгийн анх 8 дугаар ангидаа ер нь тамхи татж үзсэн гэж би бодож байна. За, буруу байлаа. Юу вэ? Тэр хамгийн анх 6 дугаар ангидаа татж үзсэн. Өнөө хардкор гэж. За, эргүүл эргүүл. За. Асуулт гарахгүй шүү. You know? Энэ strawberry and banana smoothie or dead fish гэнэ. За, үхчихсэн загасын л гэдэг юм. За, үхчихсэн загас эсвэл banana strawberry Аль нь? smoothie. Энэ юм байна. Энэ биш, арай цайвар өнгөтэй. Энэ. За, би энийг сонгосон чи энэ. Чи хоёулаа адилхан юм шиг. Өөр өнгөтэй. Нэг нь цайвар, нэг нь арай тод. Энд айгүй хугацаа. Йоо. За, нөгөөх нь одоо зүгээр л байгаа. Аль нь вэ? За, би сонгоно. Энэ мөн биш үү? Биш шүү дээ. Усууч те. Фүү ёо. Яг загас амттай. Яг загас. Би өөр ёо. Ямар балиар амттай юм. Йоо. Йоо, аймар амттай байсан. Энэ нэг чи удацсан шпрот шиг амттай байна. Тэгэхдээ гоё юм. Энэ шпрот идэж байгаа шиг. Шпроттой чихэр болиод идчих шиг боллоо шүү дээ. За, дараагийн асуулт. За. За, Инчоноос би 9 настай байхдаа таныг гаргаж өгөхөд ямар хувцастай байсан бэ? 9 настай байхдаа юу? Тийм. Аа, цэнхэр шорттой, улаан подволктой, кошонк малгайтай байсан. За, ер нь бол буруу байлаа. Зөв шүү дээ. Буруу шүү дээ. За, ямар хувцастай байсан? Би цэнхэр шорт, нэг нь 59 гээд урд талдаа бичигтэй тийм дугаартай цагаан майктай байсан. Малгайтууд байгаагүй. Халзан толгойтой лөө. Үгүй, жоох үстэй байсан. За. Өөж. Болцоо. Үгүй, жоохон хүчтэй эргүүлье л дээ. За, юу? Buttered popcorn or rotten egg? Цайвар шар. Энэ бол муудсан юу Өндөг. Нөгөө хүн идэхгүй бол зүгээр юм шүү. Идэхгүй бол зүгээр харин тэ. За, тэгээ гүрий хэрэгтэй юм шүү дээ. Үгүй, зүгээр гэхдээ хэлье. За. Юу вэ? Йоо, no. No. Зүгээр зүгээр. Ямар үх юм бэ? Усуу зүгээр ёо. Йоо. Усуу. За. Пүү. Жинхэнэ өндөг байна уу? За, би чамаас асуулт асуу. Йоо, бүр хамаг би юуны юу шар ус усчлаа. Йоо, яа бэлэр мөртэй. Йоо, чи ямар аймар мөртэй. Та бүр ямар юм бэ? Йоо. Йоо, жинхэнэ муудсан өндөг аймар мөртэй. За. За, чи асуулт асуух юм шиг. А, би асуух. Та асуу. За, би хэддүгээр ангидаа анх охин сонирхож эхэлсэн бэ? Юу? Тийм сонин асуулт асуух. Эрэгтэй хүн ч одоо тэгэл За, цэцэрлэгт ороод За, тэгвэл би хэддүгээр ангидаа хамгийн анх бага ангийн одоо юу үерхэл эхэлсэн бэ? За, мэдэхгүй би л 3 дугаар ангид л үерхэж эхэлж байна. Та тэгэхээр Йоо, энэ бүр аймар юм. 3 дугаар анги. Йоо. За, би 7 дугаар ангидаа л эхэлсэн юм байна да. Үу, 3 дугаар ангидаа. 7 дугаар ангидаа ямар сэри. За, 3 дугаар ангид яаж үерхэх вэ? Тэгээд хөөрөх шүү дээ. Савлуур болоор дээр хамт савлуур. Хажууд суугаар исчээчээл. За. За, эргүүл. Йоо, би алдчихж байгаа юм те. Буруу хариулаа. Юу вэ? За, та сайн. За, сайн гол дээр шүү дээ. Яг гол дээр. За, улаан Чернил яа. Энэ өсч шүү дээ. Тийм, чернил яа. Энэ үү? Тийм. Энэ чинь нөгөө саяны бор биш. Тийм, одоо чи борын өмнөх нь юу нийцсэн юм? Өмнө нь үү? Дахиад муухай идчих. Яасан бэ? Юуг нийцсэн? Дахиад нохоо. Яа, энэ зав. Бар эзээрээ туслаа. За чи асуулт. Заавал идэх шүү дээ. Тийм. Гаргаж болно. За. За асуултаа асуу асуу. За. Ингээд зуныхаа даалгаврыг ямар номноос би таны хуурч хийж байсан бэ? Ямар номноос вэ? Тийм. Тэгээ за тэгвэл хэлчих. Ямар хоёр даалгаврыг би танаас хуурч хийж байсан бэ? Яа нөгөө нэг. За тэр чинь угаасаа чи Йоо. Тэр бодохоор Аймар зуныхаа даалгаврыг зүгээр л өмнөх өнгөрсөн жилийн даалгавар. Нэгдүгээр ангийнхаа Нэгдүгээр ангийнхаа даалгаврыг хуулаад надад үзүүлсээр байгаа л тэгэл гэрт би тэгдэг байсан. За даалгавраа хийж дуусчаад гарч тоглож байна. Бүгдийн зөв үзсэн. Тэгэл тэгэл 9 сарын 10 сар гэл багш нь намайг дуудсан байгаа байхгүй юу. Эрдэнэ ирээд уулз юу. Ах нь намайг ирээд уулз гээд. Тэгсэн чинь тэгэл захиа өгөөл явуулсан тэрийг хаячихсан байдаг гэсэн. Тэгэл нэг хөө эцэгхийн уур дээр очиж суусан чи ёо. Хөтлөө загнуултын нас багшд нь чи одоо дүүгийнхаа хичээл номноо хардаг юм уу яасан ах гэхлээр юм бэ өчнөө дуудаад ах чи ирсэн гэсэн. Та юу яриад байгаа юм бэ? Тэгсэн манай хүн нөгөө захиануудыг айл зэн хаячихсан тэгээд та дүү чинь айлд өмнөх ангийнхаа даалгавруудыг хуулж ирээд чамд үзүүлээд байсан байна. Тэгэл гэртээ харж зодож явж. Тэгэл smack down. Аа очоод чи тэгсэн юм шиг гэсэн юу? За. Хичээл бэ? Математик шүү дээ. Тэгээ нөгөөх нь математик монгол хэл. Оо за яг таачлаа. Айгүй яа тийм бэ. Номных нь нэр нь юу юм бэ? За тэрнийг яаж санаж байна? Хувилбар гээд ном байсан. За ямар ч сан угаас тэр бол ойлгомжтой. Ойлгомжтой. Оо за юу чи? Tutti frutti or stinky sauce. Шивэртэй хомс эсвэл tutti frutti жимсний амттай. За Энэ шуун энэ цагаан биш те? Энэ Энэ биш. Янз бүрийн алгадсан бус. Өөр зэн биш. Энэ шүү дээ, энэ шүү дээ. Энэ. Тийм үү? Тийм. Энэ үү? А энэ чинь мангар ногоон юм биш. За би өөрөө сонгоч. За чи өөрөө сонго. Гэхдээ алгадсаныг сонгоно шүү дээ. Энэ биш үү? Энэ биш үү? За. Энэ ерөөсөө гоё амт байхгүй байх юм лөө. Тэгээ шивэртэй хомс амт чинь. Йоо. Гоё амттай юм. Сүүл рүү чи гэртээ олигдод гоё болоод байгаа юм. Нэлээд амтсан чи сүүл рүү бүр бүгд баялгаар амттай гоё амттай болоо. За одоо тэгвэл Йоо, ихтэл бас эвгүй амттай юм шүү. За дараагийн асуулт. За бага байхад чамаас болж Үу ямар балиар амттай юм бэ? Яг ус уусан чинь бүр яг нэг шивэртэй юм суугааж байгаа юм шиг. За аа. Гоё гэж байна. Ус ууц Даван дотор амттай. За бага байхад чамаас болж загнууртад эмээ намайг юу гэж хараадаг байсан бэ? Хамгийн юу гэж хараад? Юу гэж хараадаг гэсэн? Зөндөл хараадаг гэсэн. Гэхдээ хамгийн хараадаг байсан хараал. Эмээ юу? Тусаараа тэгэл. Намайг юу гэж дууддаг байсан? Шоронгийн оёг бол таарна. Аа юу гэдэг лээ? Хүүхдүүдийн томлоод. За одоо 2 2 2 чанс. За 2 хөлж. Гэр бүлийн дарга. За нэг. За. Гэр бүлийн дарга гэж. За за. Өөр юу гэж? Юу гэж? Юу ингэж л хараад байсан шүү дээ нэг угаасаа. За би тэгэл чамайг нэг цохиж мөхөнгөө тийм ээ юу гэдэг. Би чамайг бүр аймар ойртож. Юу гэж хараад байсан бэ? Энэ өчүүхэн амьтны тэр цул руу цөлөөд мөлөөд нэг л үг. Нэг л үг. Тэр хол руу цөлөөд мөлөөд. Өө тэгдэг байсан. Хүн орж ирэнгүүт л зүгээр тэгдэг байсан. Өрөөнөөс гарахын аргагүй болтол ярьдаг нас. Энийг жоохон амьтны чинь тэр өрөөнөөс нөгөө жижиг өрөөд хүртэл цөлөөд намайг чинь барьж авч одоо гармаа гэж хөхрүүл мөхрүүл. Өө зүгээр зодох жоохт ингээл гарын барингуул нөгөө нэг судас нь гараад хөхөрчөнгөө намайг зодсон хар. Би тэгэл өрөөндөө нөгөө хүний яван явтал сууж байгаа юм чи. Таны чи өөр юу гэж хараад бэ? Цусаараа тэгэл гэж хараад гэсэн шүү дээ. За одоо бууж өгсөн. Муухар ярах чинь. Ярах чинь. Ярах чинь. За. За юу вэ? Дарангуулагч гэдэг чинь адилхан юм шүү. Ярах чинь дарангуулагч өөр. Тийм. Дахиад нөгөө нэг үхсэн загас эсвэл манай гүзээлзгэнтэй смути гэнэ. За одоо смутийн таарах. Наа чи биш юм шүү. Үгүй зүгээр наа чинь сулгаа оромж. Нү бас юм юм биш. Энэ хоёр ч мөр адилхан юм биш. Энэ болохоор жижигэн жижигэн цэгтэй юм. Тэгэхээр юм биш ээ. Биш тэр биш. Энэ биш. Энэ тэр биш. Дандаа муухайг нь харж байгаа байхгүй юу? Юу гэсэн? Энэ чинь юу юм бэ? Юу? Dead fish юм шүү. Stink bug юм шүү. Йоо. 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 Чи ямар балиар үнэртэй те наа чамаа. Йоо ямар балиар. Наа чи яг нөгөө өмхий өрөн чамаас үнэртэж шээ. Йоо. Йоо чамаас бараг утаа гараад байгаа юм шиг ногоо утаа. Ямар. Йоо энэ аймар байна. Йоо. Йоо. Юу вэ? За асуулт шал өөр амт амт дурдсан юм байсан. За тэгвэл хоёулаа заяа. Хамгийн түрүүнд joystick авсан шүү дээ. Санаж байна. Компьютер ландаас очоод. За. Компьютер ландаас joystick авчаад хамгийн анх хоёр гар дээр тоглосон зомбитэй тоглоом юу? Нэрийг хамгийн анх хоёр гар дээр тоглосон зомбитэй тоглоом уу? Тийм. Хоёр гар дээр тоглож болдог гэсэн юм. Тийм. Компьютер тоглоом. Шууд мэдчихэв. Би нэг Агаатайгаа нөгөө нэг жоохон байхдаа бүр аймар хамт байсаар бүх хамт байсан дурсамж би бас мартдаггүй байхгүй. Хэдий цээжилсэн. Зомбитэй тоглоом тоглодоггүй л юу л яриад байгаа. За яг жоохон ойртол. Ойртол зомбитэй тоглоом гэсэн юм. Тэгээд юу гэсэн үг юм? Хоёр гарын тоглоом. За тэгвэл дэлгэц нь хуваагддаг юм уу? Юу? Дэлгэц нь хуваагдаж ингэж гардаг юм уу? Нэг бол хоёр хүн ингээд хоёулаа цэг яв. Зэрэг яв тоглодог байхгүй. За юу вэ? Зарад тоглоом. 1 2 3 4 5 6 7. Оо юу? Serious Sam. За ёстой уучлаарай. Тэрийг бол тантай тоглож байгаагүй. Аа за. Ямар тоглоом? House of the Dead. Оо тийш дээ. Йоо. Тэгэхдээ тэр чинь цуг явдаггүй шүү дээ. Онилдсон шүү дээ. Тэр тэгээ цуг явдаг. Цуг явдаг ш. Цаанаас өөрөө яваад. Тэгэхдээ онилдсон шүү дээ. Онилдог явдаг. За. Ирсэн. За болсон. Өөж болчлоо. Ага. Йоо. Боллоо. Birthday cake or dirty dish water. Dish water. За одоо муудсан угаацсан юм биш үстэй. Яг юм. Birthday cake юм. Тийм. Нөгөөх нь угаацсан юм. Тийм угаацсан. За угаацсан ямар амттай байгааг үзье. Юу вэ гэж. Чэжлээ шүү. Сайн чэжилж харуулах шүү надаа. За. Birthday cake. Азтай байна. За шууд дараагийн асуултыг. Гоё юм аа. Энэ бол зөв битүү өмхий юм. Чи хоол суу. Чи зүгээр ан дээр өмхөрч. За миний хамгийн дуртай өнгө. Хамгийн дуртай өнгө. Миний дуртай өнгө. За ер нь миний зүгээр л дуртай өнгө. Өнгөнүүд юм уу? Зүгээр л өнгө. Тэр чи одоо аймар олон өнгө шүү дээ. Хар аймар хар өнгө. Гүү. Цагаан. Цэнхэр. Ногоон. Гутлаа ирэхэд тэрний өмсдөг юм чинь. Тийм тал цагаан цэнхэр ногоон. Улаан хүн. Би улаан хүн яг хэлэх гэж. Аа яг тэрийг нээрээ яг тэрийг яг улаан гэж нэг баандаг аргагүй. Тий. Яг улаан гэж хэлэх гэж лээ. Шал саяныхыг тооцохгүй. Юу гэсэн үг юм? Яг наацаа хэлж хэлчихсэн бол тийм олон юм гэж хэлээд байгаа юм. За одоо миний гачин юм. Би чам сонгож өгье. Үгүй за би сонгоод чамайг хүүхдийг харъя. Харъя. Чи birthday cake гэх. За birthday cake or угаад бас. За. Birthday cake байлаа. За. Яг birthday cake шиг амттай шүү дээ. Аа. Түрүүнээс хойш өмхий мэдсэн. Амд ялгах чанар нь сайжирчлаа жоохон. Харж магадгүй. Хараад яах вэ нэ? За хоёуланг нь жоохон байхад тийм ээж нөгөө Солонгосоос явуулсан хос бодоолкны зураг ямар зурагтай байсан? Тийм амархан асуулт асуу. Тэгээ ямар өнгөтэй бас ямар зурагтай? Нэг нь усан цэнхэр, нөгөөд нь хар үг цэнхэр. За зураг нь. Тэгээ нөгөө нэг За тав тоолъё. Нэг. За байж л тийм аймар хурдан. Тэр чинь дээр үе би чи бас бод хугацаа өгөхгүй. Та үгүй тийм ба. За юу тийм байхгүй. Одоо дахиад за додоор юм. Юу? Үгүй нөгөө Солонгосын нөгөө нэг цэнхэр муур шүү дээ. За ингээд боллоо шүү дээ. Юу өстө тийм баг. Дораэмон биш Додоор. Тийм биш ээ. Garfield-ийн зурагтай уучлаарай. Оо тийм шүү дээ. Ёо. Garfield. Animation version байсан. Тийм. За тэр аргагүй сая саналаа бас. Угаасаа саналаа. Өөж өөж. За юу вэ? Тэр нөгөө chocolate pudding or нохойны. За одоо нохойны гэдгийг харъя. Наа ч үгүй борно. Баахан бор юм байна. Чи ихэнхийг нь идчихээ шүү дээ. Угаасаа ихэнх нохойноо. Одоо наа чинь pudding гэсэн. Пүү ёо. Нохойны бол ийм балиар байх юм уу юу? Юу вэ? Наа чи бичээ шиг амттай бас. Тэгээд байгаа. Яг нөгөө нэг давстай бичээ шиг л амттай байсан даа гэдэг. Пүү ёо. Чи ихтэй нохойны олгойг идсэн байж тээ багадаа. Энэ чинь гэхдээ canned гэж лаазсан нохойны олгой шүү дээ. Харин тийм мэдэхгүй. Би гэхдээ наа лаазсан юм мэдэхгүй шүү дээ. Тэр Spike нөгөө нэг Spike давж өгдөөс нөгөө жижигхэн нөгөө ясны хэлбэртэй. Тийм. Тэр тэр гоё харагдаж идсэн юм. Тийм. Яг өглөөний цай шиг харагдав. Тэг яасан. Тэгсэн чи яг дөрвөн бэлэр. Нэг хэлээ өргөж үзээл гайгүй давстай биш болоо. Дахиад амдаа гээл нүх хөлгсөн чи пүү ёо нийл давс уус юу амт тэгээ шууд гаргаа хийж. За тэгвэл би одоо асуулт асууя. За. За би бага ангийнхаа ямар ангийг алгасан бэ? Бага ангийнхаа Тийм би багадаа нэг ангийг алгасан. Би ч нөө Орос сурч штэ. Орос сурч 0 ангитай. Тэгээ 0-оос дөрөвдүгээр ангийн хооронд би тэр энэ тэр хооронд ямар анги алгасан? Аа маш ойлгомжтой. Надтай адилхан шүү дээ. 2 дугаар ангийг алгасан. Тийм байхгүй. Яг тэр ойлгомжтой байдаг юм. Би өөрөө 2 дугаар ангийг алгасан. Чи яагаад алгасан? Яг бид хоёрын яг сургуульд явж исэн жил чи яг алгасдаг жил байсан. За. Ийм лээ. Та хэрэг. Юу вэ? Наа чи Peach нэг бол burp. Burp гэж юу? Хэрхрэлт. Йоо за хэрхрэлт хүний огсон юм ямар амттай угаас гашуун байдаг байх л та. Яа заваа юм. За энэ байна. Үгүй биш үү нэ. Үгүй энэ шүү дээ яг энэ. За энийг мөн байна мөн. Энэ. Биш үү биш үү энэ шүү дээ. Худлаа хамгийн балиарыг авч байгаа. Үгүй наа чинь шар өнгөтэй шүү дээ. Харин тийм. Энэ хоёр ч яг адилхан өнгөтэй. Яа. Хэрхэлт чи арай л заваа юм биш. За зүгээр зүгээр. Өөр хэрэгтэй. Йоо энэ ямар балиар амттай юм бэ? Залгицсан юм уу? Йоо. Наа чи яг балиар бууж шиг амттай байна ёо. Хүү гэдэг. Хүү гэдэг. Йоо хамаг бүр дотор могоо юу лаж. Хүү. Йоо. Аюул юм. Зүгээр зүгээр. Би мөнхийн юм амталсаар байгаад мөнхийн юм Наач шиг байна гэдэг. За. За, одоо бараг сүүлийн асуулт бүр дотор нь горвол. Аа, хоёр асуулттай юм шүү. За. Амар балиар амттай. Аа. За, ээж л та. За. Хоёр асуулттай шүү. За. За. Асуулт шүү. За, миний хамгийн дуртай гурван кино юу вэ? Бүх цаг үеийн. Бүх цаг үеийн хамгийн дуртай гурван кино. Тийм. Тийм гурван кино асуугаад тийм. Нэгийг хэлбэл ойлгомжтой шүү. Зөндөө кино. Гладиатор биш байлаа. За, Grinch. Юу биш байлаа. Гурван кино би бүр танд аймар хэлдэг байсан шүү дээ. Гурван анги юм уу? Гурван кино. За, угаасаа ойлгомжтой шүү дээ. За. Lord of the Rings, Harry Potter. Тэгээд нөгөөх нь Naruto л шүү дээ. За, нэгэн дээр нь ёстой гоё алдлаа кино гэсэн шүү дээ. Аниме. За, тэгвэл тэгэл кино хэлчих шүү дээ. За, олон өнгөрсөн. Юу гэж дээ? За, ямар сайн хэлчих та ихтэй эргүүл шүү. Тэсэ. Юу гэсэн үг юм? Тийм шүү дээ. За. Тийм хэлчих. За, тэгээ нөгөөх нь болохоор кино гэж дээ тий. Тийм. Godfather. За, ёстой буруу байлаа. За. Миний чинь Harry Potter, Lord of the Rings, Star Wars байхгүй. Гэхдээ тэр гурав дуртай болсон юм. Хаалта. За, танд таарав шүү дээ. Та юм. Stink bug or toasted marshmallow. Энэ хоёрын нэг юм биш үү? Тийм. Мөн сайн ч мөн байхгүй. Энэ эдгээр тийм шалтай юм шиг мөртлөө бор. Ерөөсөө цагааны хамсаагүй юм биш үү? Тийм. Coconut нэг бол муудсан гашсан гашсан сүү. За. Наа чи амар балиар амттай үз ёо. Би өөр яг амсчаад пүү л гэж амс дотроо. Нүүр мөр улаагаад ёо. За. Йоо, сонь сонь амт амтлах юм. За. Асуугаарай. Сүүл рүү гоё болчих тийм. Сүүл рүү гоё байгаа тийм. Тэгэхээр бүр аймар амт амтагдаж байгаа. Балиар нь үнэхээр балиар амт. Хүү танаа ч аймар үнэрч юм бол цааш. Цааш цааш. За. Надаа нэг эмэгтэй дуучны CD байсан. За. Эмэгтэй дуучны CD байсан. Тэгээд тэр ямар гадаад эмэгтэй дуучин? Britney Spears байсан шүү дээ. Буруу байлаа. Би зөндөө эмэгтэй дуучин байсан шүү. Britney Spears-ийн Надад хэзээ ч Britney Spears-ийн CD байв. Йоо, та нэг авцсан байсан шүү дээ. Йоо, үгүй шүү дээ. Тэгээд байж. Орос юм уу? Орос юм уу? Америк юм уу? За бүр аймар түлж өглөө. За. Өнгөт арьстай юм. А тийм ээ. Өнгөт арьстай юм биш үү? За. За 10 тоглоё. Юу дөхүүлж өгье гэснээр болчихдог. Юу юм. Цагаан арьстай за 1 2 3 4 Мадонна 5 6 7 Avril 8. Pink-ийн CD байсан шүү дээ. Садлаа. Юу вэ? Hilary Duff. Ногоон хайрцагтай. Оо, бүр ном зовдог. Мэдэхгүй. Аа. Та өстө үнэхээр байгаагүй юм асуулаа. Тооцохгүй. Йоо бай. Йоо чи санахгүй л байхгүй. Санахгүй нэг юм. За тийм санахгүй. Юу гэсэн үг вэ? Би тэр чинь зүгээр сонсч ирсэн. Сонсооч үү. Hilary Duff явдаг үү. Би амд ууж мэдэхгүй. Би тэгээд ээж надад Солонгосоос өгсөн явсан байхгүй. Тийм. Би тэгээд тэрийг сонсдоггүй байсан. Гэхдээ манай гэрт байгаа л. Фүү ямар. Hello darkness my old friend. I've come to talk with you again. Йоо аймар өмхий амттай нас. За эргүүлээ. Юу вэ? Адилхан цуг өмхий амттай боллоо. Йоо. За. Энэ тооцохгүй. Одоо зүгээр тэгвэл зүгээр цагааны намсч байгаа. Үгүй Тэгээ эргүүлж яах вэ? Тэр ойлгомжтой. Оо яг уус санаа гарчлаа. За. Coconut or spoiled milk. За. Гашилсан сүүнийг бол coconut. Гашсан сүү гэхдээ Монгол бяцлаг шиг л амттай. Тэгвэл монголчууд бол зүгээр юм шүү дээ. Тэгвэл бяцлаг бол нэг юм шиг. Монгол бяцлаг шиг амттай. Нэг тийм л. Монголчууд бол энэнд бол иммюн болчихсон юм биш үү? Дархлаатай болсон. За. Одоо миний сүүлийн асуулт. За. За энэ асуултыг би ааш их. Маш их ер нь бол бодсон. За. Хоёулаа уулзаагүй 12 жил болсон шүү дээ. За. Энийг одоо ямар ч тооны машин ашиглахгүй зэ. За. Хоёулаа уулзаагүй хэдэн хоног болсон бэ? Яг бүхэлд нь 12 жил үү? 12 жил гэж бодоход. За 15. 1 2. За, ээж. Тэгж юу гэж 10 тоолж наа чин тоон бодоог удацсан байна. Ингээ шалгаа ингээд шалгалтанд оруулаад accounting хийсэн гэж шууд бодож. Тэр яг шүү дээ. 8 1 2 3 4000 байж л да. 2. Байж л байж. Ямар сонин шахалтанд оруулаад. За. За, 3000. За, шууд буруу хэллээ. Юу? Жилд хэд хоног байдیں۔ 361. 300 381 гэсэн. Гүү 300. Пүү 80 зав өстө. Юу влог үзэж байгаа юм яриа уучлаа. Хэл хэлээ 365 хоног. 365 тий. За, тэгээ 365. 381 гэж одоо байж байж. За, андуураад шахалтанд оруулаад 365 мэдэн шүү дээ. Оо тий. Мэдэн шүү. Шахалтанд оруулаад андуурлаа. За, 365-ыг үржүүлэх нь. За, одоо болно шүү дээ. Ямар амар. За. За 2380 хоног би яагаад уулзаагүй байна. За, асар их олон. Амар олон болсон. Тэгээд амар санасан. 4380 хоног болсон байна. За. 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 Тэргүүл. За, угаасаа ногооны нэгж зүг ногооны нэгж. Хоёрыг идэв. Юу гэж бодсон. Ийм даварцсан. Ногоо нь юу юм? Juicy pear or booger? Booger. Нус. Йоо, за. Нус жоохон идчихлээ гэдэг байна. Гой давстай те. За. Тэгээ бүх амтад нөгөө нэг pear чивдүүлээ. Лир. Лир. Juicy гэж нэ. Тий. Juicy pear. Pear. Нөгөө нус. Йоо, нус гэсэн чинь шууд би ядаж. Эхлээд нусаа амссан цоо. Нөгөө авч pear тарлаа. Pear байна. Ямар амттай. За, хоёулаа за энийг дуусгах уу? За. Тоглоом дууслаа. За. За. 4380 хоног агаатайгаа уулзаагүй гэхэд ер нь бол жоохон гэж ер нь бол агаагаа бол аягүй нэг ойр өссөн юм шиг амар мэддэг юм байлаа ер нь яаж төрсэн ах дүү болохоор ч юм уу. Яг ирсэн өдрөөс хойш тэгэл яг сайн найзтай болчихсон юм агатайгаа байна. Тэгээ ийм жоохон байхад нь одоо 10 таа байхад нь яваад 10 таа 9 таа болчиход. 9 настай байхад. Тэгээ буцаж ирэхэд чинь жийдэгтээ 10 хүрсэн шин. Үгүй, намайг буцаж ирэхэд би 9 байсан байхгүй. Тэрнээс өмнө Тийм, тэгэл нэг ийм жоохон хүүхдтэй л байсан. Тэгээ онгоцны буудал дээр ирсэн чинь танихгүй л шин. Оо, ямар сайхан залуу болчихсон юм бэ? Аа. За. За, ийм байна. За, ийм байна. За, За, баярлалаа. Баярлалаа..